Энэ бол Доронтын төгс жаргал гэдэг залуу. Анар зааны шив. Анаа заануудынхаа зургийг харлаа. Энэ дундаасаа тэгээд сонголно тийм ээ. За би энэ Дорнодын даш болборын төгс жаргал гэж залуу. Дорнод аймгийн Дашуулбар сумын ирээдүг Сумын зан оргилын төгс жаргал. Биеийн өндөр 180 инжин 98 кг. За Дорнод аймгийн Дашуулбар сумын ирээд Сумын зан оргилын төгс жаргалыг харагч агаарт сонгож байна. За Амгаланбаатар заа нэг гар татаж таллаж төхөл цугснууд дуудаж байна. За шуудагда татлаа. За мөнчг бэртаа байгаа юм байна даа. Оргилын төгс жаргал зaan чинь түрүүн бас тунд одоо бярлахж давж байсан. За Дорнод аймгийн Дашуулбар сумын гэрээ Дорнод нутаг үхэн дэвжээний өөх Сумын зан оргилын төгс жаргал Сумын зан баяр жаргалаар багийнхаа 6 дахь давааг авчирж байна. Сумын ирээдүг Сумын зан Улаанбаатарын дорж дэрэм давлаа. За дамжаад алсын шууданг хүрсэн байна да Сумын зан оргилын төгс жаргал Бумбаяр зааны За шигшиж өргөө давж байна. За Дорнод аймгийн Дашилбар сумын ирээдүг Сумын зан оргилын төгс жаргал Сумын зан Ядмсрэнгийн Бумбаяраар Сумын зан хишиг даваагийн Бумбаяраар давж байна. За төгс жаргал заанч бас бэлтгэл сургууль тун сайн байгаа юм байна. Багтаан боломжийг хадгаж үлдэж байна. За Дорнод аймгийн Дашуулбар сумын ирээдүг Сумын зан оргилын төгс жаргал Сумын зам Батцөргөөр давснаар өв түгэ төсөл нэвтрүүлгийн хүрэн зохион байгуулагдсан Сумын зануудын багийн барилдаанд Аранга аймгийн булган сумын ирээдүг Монгол улсын гард Дамбын Арагчаа ахлагчтай баг тамирчид төрүүлж авраг болох нь ойлгомжтой болж байна. За Торнодын төгс жаргал зан өмнөх даваан дээр бас ялалтын давааг багтаа авчирсан. За аврагын төлөөх барилдаан дээр мөн ялалтын давааг багтаа авчирж байна.